За, тэгээ удахгүй очлоо ээж. Захисан юм авнаа авна авна. За. Тийм. За. За, удахгүй уулзъя ээж. За, ирээ. Яа, ямар гоё юм бэ. Яасан арай. Чи яагаад ингэж аймар хөөрөөд баярлаад байгаа? Тэгэлгүй яа юм бэ? Нутагтаа очиагүй бүр аймар удацсан байж шít. Юун сүртэй наач. Юу хариу. Харин бас чамтай бас энэ талаар ингэ ярилцах гэдэг байхгүй. За. Харин бол явах сонирхол бол яг үндсэндээ алга. Танайх руу. За болоо бол чи ямар сонин зантай юм бэ? Үгүй чи надад амлаа үсттэй. Тэгээ хоёулаа ажлаа зохицуулаад ээж аавд хэлэлцээд очихгүй бол болохгүй үсттэй. Үгүй ээ, би нэг амарж байгаа хэдэн өдрөө ядаж нэг гэртээ мэртээ. Ядаж эсвэл хоёулаа өнөө найзуудтай тэрэлж яваад үл ойрхон. Юун тэрэлж вэ? Би хол газар руу чи би машин барьж. Үгүй хол гэж юу яриад байгаа юм бэ? Зүүн хараа штэ. Зүүн хэдхэн километр. Хол замд машин барихаар чи. Үгүй би тэгээ танайд очихоор чи аймар тухгүй байдаг байхгүй юу Ариука. Тэгээ очихоор нөгөө нэг айраг цагаан идэ гээл тэр нэг сони юмнуудаараа шахаал. Тэгэл хэзээ ч тэгээд байгаагүй юм штэ сонь сони юмнуудаараа шахаал. Тэгээ аавтай аав чи надаас нэг сонь сони юм асуу. Бүх асуун би мэдэхгүй. Шагаан хараваа асуун би мэдэхгүй. Тэгээ нэг сонь сони юм асуугаал өөр өөдөөс нэг том өөргөө байсыг гээл өгөөл. Тэгээ би өөдөөс зөрүүлээд би өөдөөс нэг контр монтр CS нэг асуухаар бас аав чи мэдэхгүй. Үгүй яаж мэдэх юм өгш настай хүн. Яа гаж байгаа. Тэгээ олигтойж хоол унж өгчихгүй. Тэгээ байнга л нэг айраг цагаан идэ би сайн гэл яадаг. Манай аав хоёр чамайг очихоор байдгаа барайл урдуур хойгуур чинь гүйдэг үсттэй. Тий, танаа байгаа л тэр. Тий, аав ээж чи байгаа л тэр юм байлээ тий. Ер нь бол Үгүй одоо энэ хэрүүл маргаан яах вэ? Чи ер нь намайг хэзээ бэр гуйх юм? Би одоо би чамайг гуйх уу? А? Үгүй Болоо одоо наа нэг ингээ тийм нэг сонин тийм хуучирсан Монгол ёс гэдэг юмас одоо салчаач. Яахаараа заавал ингэж эмэгтэйгээ очиж гуйх ёстой эрэгтэйгээ намайг ирээд гуйж болохгүй юу? Тэгэж ярих юм бол чи надад хамгийн түрүүнд сайн болсон шүү. Йоо, би асуугаагүй, би асуугаагүй. Аав ээж хоёр л асууж чинь зүгээр. Мөнгөгүй байна гэж хэл тэгвэл мөнгөгүй байна гэж хэл мэдүү. Даргаа тэгээ гуйх цаг нь ирвэл тэгээд тэр очиж гуйвал гуйлаас гуйхгүй тэр л тэгээд хоёр бас хоорондоо болчихвол ямар хамаа байсан. Ямар сонин. Алга монгорох шүү дээ. Ана. Хүй за юу вэ? Юу вэ нахаа? Юу вэ? Яасан юм дүү ямар хэрэгээр яваа? За явна гэсэн үү? Өглөө хөдлөх гэсэн үү? Одоо ингээ хөдлөх чинь үү хоёр? Та хоёрыг харин явна гэд ээж над руу залгаад. Бөөн баяр хөөр хийнэ чи. Чи өөрөө явахгүй юм уу? А? Чи өөрөө явахгүй юм уу? Би 7 хоногийн өмнө явчихаад ирсэн шүү дээ. Тийм. Сайхан амарж байгаад ирсэн. Одоо дүү наадмын амралт хүртэл амралт энэ тэр хэцүү. Ажил хэвээр айгүй ихтэй. Хөөе тэр яах вэ? За би одоо өөрөө явж амжихгүй юм чинь ингээд та хоёр жоохон юм өгж явуулах гээд аав ээж хоёрт нараа. Үгүй ээ тэгээд бид тэр ч бас яг яв хэсэг нь тодорхойгүй байна. Чи одоо юу яриад байгаа юм? Явнаа явна, явалгүй яадаг. Явна үстэй. Явнаа. Аа тийм байл үү. Ийм юм авсан энэ нараа. За энэ нараа сакура цагаан будаа л гэж. Энэ лавшаа гоймон л гэж. Чүмэ. Тэгээд энэ нараа лавшаа гурил нь байна. За энэ талын Монголын ингээд бүтээгдэхүүн энэ хоолнууд байна. Айгүй гоё гоё юм цаан чинь гарчжээ. Энэ нараа Слава наран цэцгийн тос. Ингээд ерөөсө бүгд үндэсний үйлдвэрлэл. Тэгээ эднийг ээж аав хоёрт авчлаа заяа. Одоо энгийн амь юм цаашдаа ерөөсө аав ээж хоёр очихдоо хэдүүлээ хэрэгтэй хэрэггүй баахан чихэр жимс авч очих больё. Сумын төвөөс цаа хоёр чинь зайтай болохоор Азийн бусад улсад орнуудад анаа ингэдэг болсон юм байна. Бүр ингээд одоо аав ээж дээр очиж золгож барина штэ. Тэнгуут юу чихэр жимс биш. Нэг удаагийнх нь энэ хүнсний өргөн хэрэглээний бүтээгдэхүүнүүдийг аваад очдог болчих. Тий, энийг бүр Азийн тренд гэдэг болчих. Одоо трендээ л дагын анаа минь. Өө тий хотод ч гэсэн одоо хэдүүлээ ингээл ганц нэг айлаар ордог штэ. Гэхдээ энэ хэрэгтэй хэрэггүй чихэр жимсээр яах юм? Очиж байгаа айлынх нь эдийн засагт чинэлттэй анаа минь. Угаасаа л нэгэнтээ мөнгө үрж авч байгаа юм чи тий. За тийм байна хичээ. Дүүн одоо тэгээд ажил төрөл аймар ихтэй байна. Тэгээ хэрэгтэй юм байвал хэлээрэй заа юу. За. Тэгээ маргааш боломжтой яваарай. За тэгээ. Ойлгосноо уу? Яриарай хаа. За баярлалаа. За. За хай гарч яах нөхөө ингээд хоёулын чи бэлдэх юм ингээ байхгүй болчлоо шүү. Явна үсттэй. А? Явна үсттэй. Яв явъя. Яв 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 яв. Яв яв маргааш. Би өрөөр очихоос утсаар хичээд ирье заяа. Байна уу? Арай чи яачмаа. Би чам руу өөрөө залгана гэсэн шүү дээ. Чи битгий ингээ гэнэт залгаад л. Чи намайг тоохгүй бол би амиа хорлолоо шүү. Юу амиа хорлов. За балаараа та балаараа. Яг одоо ирэхгүй бол би чамайг эхнэрт чинь хэллээ шүү. За би одоо их очлоо заяа. Очлоо. За яг наана байж. За. Яасан миний харь? А? Хэнтэй ярьсан юм? Хэн ярьж байна? Ямка эднэр ярьж байна. Аа, за яасан? Тий, маргааш нэг өнөө харин хөдөө явах юм чинь. Тэр хэд тэгээ бас нэг уулзч бас. Хоёулаа бас танай гэрт очиж бас хэд оны аав ээж дээр чинь. Нээрээ юм уу? Тий, сайхан агаар сайхан. Харин найзуудтайгаа нэг өнөө орой нэг жаахан байж ороод ирэв. За тэгээ миний харь дарж байгаа ороод ирэв. Эртгээр юм за. Тэгээ. Цагтаа ирнэ за. За хожоороо миний харь. За. Ямар гоё. Хараа. Хараа. Байна уу ээж? Харин охин энэ жил очиж чадхааргүй болчлоо. Билгүүнээгээ харин би энэ өвтөд. Тий. Гэхдээ охин нь яаж яаж байгаад нэг амралт таарвал яваад очино. За. За уучлаарай ээж. За охин нь ярина. За. Хоцорсон. Нутгийн.